бид товч энэ ус боловсролын төвөөс та бүхэндээ дараагийнхаа мэдээллийг хүргэж байна. Тэр тун удахгүй эсэлтийн ерөнхий шалгалт болох гэж байна. Эсэлтийн ерөнхий шалгалтанда бэлдэж байгаа сурагчдаа зориулсан хэрэгтэй мэдээллийг та бүхэндээ хүргье. Сайн байна уу? Та бүхэн энэ өдрийн мэндийг хүргэе. За, манай Top Genius боловсролын төв маань 7-оос 12 дугаар ангийн хүүхдүүдэд зориулаад математик, физик, хийм, биологи, англи хэл, нийгэм, монгол хэл гэсэн 7 төрлийн хичээлээр сургалт явуулж байна. За, эдгээр 7 төрлийн хичээл маань тус бүрдээ байдаг байгаа. Тэгээд тус бүр 2 сарын хугацаатай. За, энэ 2 сарын хугацаанд тухайн хүүхдийн маань хоцрогдолтой бол хоцрогдол бүрэн арилаад төвшин бол эрс сайжирдаг байгаа. Намайг Ганбатар Саран хөөгдөг. Би Top Genius-д математик физик сонгож явж байгаа. Би сургуулийн багш наач насны нэг хичээлээ айгүй ингээл орохлоо. Одоо нэг бүлэг хичээлэг орохдоо ингээл хэсэг хэсгээр амар удаан заадаг бол энэ чинь бол айгүй товчхон, айгүй хурдан яас ойлгомжтойгоор заадаг болохоор тэрний илүү давуу талтай. Би одоо монгол хэлэнд сурсан, математик сурсан, одоо нийгэм сууж байгаа. Тэгэд бас тестний математик гээд ангид бас сууж байгаа. Тэгэд энэ эднээс онцлж хэлхийг хүссэн хоёр хичээл энэ бол монгол хэл математик. Тэгэд яагаад монгол хэлэнд суух болсон юм бэ гэх юм бол би ор сургуульд сурдаг. Тэгэд бас монгол хэлний мэдлэг бас дутуу байсан. Ерөнхийдөө үгийн сан бас хэрэгтэй байсан. Бас шалгалт өгөхөд бас дутагдал байсан. Хамгийн ихний хичээл дээр гэх юм бол монгол хэлний багш маань ингээд ерөнхийд нь төвшингийн маань тогтоогоод шалгалт аваад тэгээ хүүхдүүдтэйгээ яг ингээд тулж тусгайлан бичлэн ингэж харьт ингэж зааж ингэж хичээлдэг нэг таалагдсан. За, бидний хамгийн гол зорилго маань зорж ирсэн хүүхэд болгонтэй тулж ажиллах, тэгээ хүүхэд болгоныхоо хоцрогдлыг бүрэн арилгахад чиглэж ажиллаж байна. За, сургалтын чанар үр дүнд хамгийн их нөлөөлдөг зүйл бол мэдээч хэрэг багш, багшийн заах арга барил үүдэг байгаа. За, манай хамгийн том давуу тал манай багш нар гэдэг байгаа. Багш нарын маань хувьд бол заах арга барил маш сайтайгаас гадна за эсэлтийн ерхий шалгалтад мэрэгшсэн. Тэгээд магистрас дээш зэрэг цалтай багш нар байдгаараа давуу талтай. Миний зорилго бол ерөнхийдөө бол ирээдүйн инженер бол замгүрийн инженер болох зорилготойгоор би суралцж байгаа. Тэгээд хууч нь бол ер нь физик хичээл болохоор ер нь дандаа хоошоо суудаг, физик ерөөсөй ойлгодог байсан. Дэнчээр сурснаар болохоор ерөнхийдөө физиктэй ойлгодог болоод улам физик илүү сонирхолтой гэдгийг болохоор мэдчихсэн байгаа. Энд ч сурснаар. Тэгээд ер нь бас хичээл төр илүү багш маань болохоор илүү зугаатай болохын тулд ян зэ тест ажилуулаа. Тэгээд юу яагаад скем бүглүүлээд нэг тиймэр хичээлэг сонирхолтой талаас нь илүү заах заадаг байгаа. Би болохоор дөрвөн хичээл болохоор сонгон суралцж байгаа. Тэгээд энд нь болохоор англи хэл, монгол хэл, математик, физик гэсэн хичээлд оролцсон байгаа. Хим, математик, монгол хэл, тэгээд биологи гэсэн дөрвөн сургалтанд явж байгаа. Тэгээд биологийн сургалтанд бол уржигдэр ганц удаа суугаад үзсэн байгаа. Тэгээд надад их таалагдсан. Ингээд ургамал зүг болохоор илүү дэлгэрэнгүй зураад бүр ингээд айгу нээлттэй хөвгчлөлтэй маягаар садаг. Намайг яг хүчрэл гэдэг. Тэгээд энэ сургалтанд болохоор англи хэл, математик, нийгэм гэсэн гурван хичээлээр сурч байгаа. Намайг Саруул гэдэг. 2014-11 дуурайг сурдаг. Тэгээд 3 сараас эхлээд нэг хичээл бэлдэж байгаа. Гол нь багш нарын зааж байгаа арга барил нь их таалагдж байгаа. Багш нарын их сонирхолтой тайлбарлаж, тэгээд хүүхдүүдтэй их тулж харьцаж, тэгээд амьдралд их дүхэн зүйл авч ярьдаг болохоор их ойлгомжтой байдаг. За, эдгээр 7 төрлийн хичээлд маань дангаар болон давхар суралцах боломж нэлттэй байдаг. За, давхар судалж байгаа хүүхдүүдийн хувьд хичээлийн хөнгөлтүүд гэж байдаг. За, хоёр хичээл судалж байгаа хүүхдүүдийн хувьд тус бүрээс 20,000 төгрөгөөр хөнгөрдөг. За, гурав хичээл судалвал тус бүрээс 30,000 төгрөгөөр хөнгөрнө. За, мөн дөрөв хичээл бол тус бүрээс 40,000 гэх мэтчлэн хичээлийн хөнгөлт одоо олон хичээл судлах тусмаа хөнгөлт бол маш ихтэй байдаг. Мөн одоо хичээлийн хөнгөлтүүдээс гадна найз нөхөд хамт олноороо ирвэл найзуудын хөнгөлтөнд мөн хамрагдах боломжтой. Мати хичээлийн хувьд бол ерөнхийдөө үрдэн ус гарч байгаа. Ерөнхийдөө матин тест дээр бол ер нь ажиллахад бол асуудал байх болсон гэж өөрөө бодож байгаа. Тэгээ матмийн багшийн хувьд бол ерөнхийдөө багш маань их ойлгомжтой заадаг. Яг ингээд мэдхгүй ингээд суугаад ах юм бол багштай заримдаа хэлж чадахгүй юус байдаг. Тэгээ сууж байгаа тоо багш ирээд өөрөө яг ойлгохгүй байгааг нь царинаас нь хараад мэдчихдэг. Тэгээ ирчээд яг юуг нь ойлгохгүй байна гэдгийг бол маш сайн тайлбарлаж өгдөг. Тэгээ сургалтдаг их ойр байдаг л та багш.
маш баг хугацаанд маш их юм хийж бас амжижсэн нь ингээд бас үр дүнтэйсэн. Тэгээд яг энэ 2 сарын дараа би Монгол хэлэн суусны дараа минисиг бас багш нар үнэлж эхэлсэн. Тэгээд одоо яг одоогийн байдлаар бол бас ангита Монгол хэлэндээ бол бас хамгийн сайн гэд дүн маань ч гэсэн ер нь өссөн. Тэгээд дараа нь би математик цусан байгаа. Тэгээд математикийн хувьд гэх юм бол нөгөө бага арай бага ангиудаас дунд ангиудаас эхлээд хичээлээ маш дэлгэрэнгүй нэг бүрчлэн заагаад явдаг болохоор бүх юмаа ингээд нөхөд айгүй системтэй сурсан. Сайн мэнэ намаа халууна гэдэг. Баянгол дүүргийн Эрдэнэ өргөц би сургууль сурдаг аа. Товчны сургуулийн төвд яваад одоо нэг сарын гарan болж байна. Тэгээд хими ангиуд явдгаар их өөрчлөлт орсон. Илүү их хичээлээ сонирхолтой бас дуртай болсон байгаа. Манай багш болор чулуун их тодорхой ойлгомжтой бас цаг тухайд нь их илүү тэгж тусалж дэмждэг байгаа. Одоо хоцролт маань илүү сайн харилсан байгаа. Ийшээ 100 өгнөгдөлтэй ихтэлтэй байгаа. За хавар болоод одоо хүүхдүүдийн шалгалт шүүлэг тэгээ эсэлтийн өрхийн шалгалт төгсж байгаа. Тэгэхээр манай төвийн хувьд эсэлтийн өрхийн шалгалтанд одоо олон жилийн турш бэлдсэн туршлагатай хамт олон баг ажиллаж байна. За мөн одоо манай төвийг төгссөн сурагчид маань өнгөрсөн жилүүдэд за маш өндөр үзүүлэлттэй эсэлтийн өрхийн шалгалтаа өгж байгаа юм амжилттай байгаа. 3 жил зэрэг сууж байгаа гэсэн тийм аягүй сонирхолтой. Тэр цумаа одоо ингээд англи хэлтэй сохтой ингээд англи хэл хязгаар орох хэлээ. За хурдан ороосаа гэж ингээд боцдог. Тэгээд англи дээр болохоор ингээд яг дан ганц дүрмээ биш яриа болон сонсголоо давхар багштайгаа ингээд тавтай явцдаг. Тийм болохоор ингээд яг бүх чадвараа ингээд хамаагүй цог дээшлүүлээ явцдаг болоо гэж боцдог. Ер нь аягүй сонирхолтой. Энд чи яг одоо байгаа шиг ингээд сураад цааш хөгжлөх юм бол яг хүссэнөө хүссэн сургуулаа авч чадна гэж бодож байгаа. Тэгээд өөрийнхөө үеийнхэндээ хэлхийг хүсэл нь гадуур ирээ сургууль тайж яваа бол нөхөд топ чинь үнэхээр үр дүнтэй энд хүрчээ суралцаарай гэж хэлдэг. Яг яшаа болохоор математик яг англи хэл нийгэм 3-аараа үнэлттэй мессийн эргэцээ ангид орох гэж байгаа. Тэгэхээр нийгэм математик 2 алт төлөх байх гэсэн үг. Англи хэл болохоор багш маань амар сонирхолтой. Тэгээд ер нь бол ингээд яг багшаасаа болоод ч юм англилтэй. 11 жил орс хэл үзээд тэгээд ээш алал үгч чадахгүй гэж бодчихсон. Тэгээд монгол хэлээр ойлгохгүй байх гэж бодоод тэгээд сурсан ч юу нэмархан их ойлгомжтой тайлбарлалтай. Тэгээд амигөө багнахын хугацаанд бүх юмаа үзээд дуусчдаг. Одоо англи дээр бол манайх цагуудаа үзээд дуусч байгаа. Тэгээд одоо ингэ цаашаа яг тестэн дээрээ ч юм уу явна. Тийм болохоор ер нь ал хангалттай 2 сарын хугацаанд хідэн жил үздэг юм аа ингэ. Айгүй богино хугацаанд амар ойлгомжтойгоор үздэг. Тийм болохоор ер нь ал ингээд яж хүмүүс яг энэ сургалтанд сууснаар ер нь ал айгүй давааталтай цаг хугацааг хамгийн гол нь хэмжиж өгдөгөр онцлогтой болох гэж байна. Эцэст нь хандаад хэлэхэд за манай төвийг зориод ирвэл бид бүхэн та бүхэнд хамгийн сайн чанартай сайн сургалт явуулна гэдгээ та бүхэнд амлаж байна. За бид та бүхэндээ Top Channel-с боловсролын төвөөс өнөөдрийнхөө мэдээллийг үргэлжлүүллээ. Тэгэхээр та бүхэн илүү дэлгэрэнгүй мэдээллийг авах хэсвэл дэлгэцэн даавар гарч байгаа хаяг болоод утсаараа авах боломжтой байгаа. За тэгэхээр энэ жил 10 жилээ төгсөх жоо хүүхдүүстэй зориулсан эсэлтийн эрхийн шалгалтын дэлгэц 7 төрлийн хичээлийн сургалт явагдаж байгаа. За мөн нас харгалзахгүй англи хэлийг сурахыг хүссэн хэн болгон англи хэлний эрчимжүүлсэн сургалтанд мөн суралцах боломжтой байгаа. За Top Channel-с боловсролын төв манд 14 зам Grand Lanza-гийн 7 давхрт 707 тодод байрлаж байгаа.